Дэлхий биднийг юу гэж хардаг бол? Монгол гэж хардаг болов уу? Тун удахгүй Монгол улс 3 саялаа болох гэж байна. Хэвлийдээ байгаа 3 сая дахь иргэн танд энэ өдрийн мэндийг хүргэе. Тухайн хүн ямар улсад төрснөөс шалтгаалж тэр хүний үнэ цэн нь тодорхойлогддог. Аавын минь нэрийг Дугар, намайг Мөнхчулуун гэдэг. Би Монгол улсын иргэн. Бидэнд гурван асуудал бий. Үүний нэг нь туйлшрал, хамтын ажиллагаа, сурталчилгаа гэсэн гурван асуудал бий. Би энэ дундаас сурталчилгаа гэдэг сэдвийг авч байна. Ер нь бол улс болгонд тухайн улсыг сурталчлах туслаад энэ төсөв байдаг юм байна. Тэгэхээр бид нарт яг тийм байна уу үгүй юу гэдэг бас. Гэхдээ би өнөөдөр энийг ярих гайгүй. Энэ бизнес сайн эсвэл тэр одоо бизнес мундаг ашиг олж байгаа бол бүгд тийшээ ордог. Нэг асуудал. Хоёр дахь асуудал гэх юм бол хамтын ажиллагаа ерөөсөө байдаггүй. Аль салбарт? Улс төрийн салбарт, бизнесийн салбарт маш уялдаа холбоо маш муу. Дэлхий гээд нэг дэлгүүр байна л да. 200 гаруй брэнд одоо бүтээгдэхүүнтэй. Тэгэхэд бусад одоо Америк, Солонгос гэх орнууд өөрсдийн сурталчилгаагаа маш одоо оновчтой сувгаар сурталчилдаг. Дэлгүүрт ороод бид нар мэддэггүй бүтээгдэхүүн авдаггүй шүү дээ. Тэрнтэй яг адилхан. Бид нарт сурталчилгаа алга. Өнөөдөр Америкийн нэгдсэн улс дэлхий дээр хаана ч байхгүй хэн ч мэддэггүй тийм баатруудыг бий болгож зарж байна. Маш их мөнгө олж байна. Япон Наруто гэх жишээтэй. Хүүхэлдэйн баатар зохиож. Тэгэхээр бид нарт ерөөсөө сурталчилгаа гэдэг маш том юм дутагдаад байгаа юм байна л гэж харж байна. Бид өнгөрсөн 2 жил бол зөвхөн нэг сувгаар мөнгө олж ирсэн. Миний бас нэг шийдэл бол нэг гарц бол энэ мөнгөн урсгалыг олон сувгаар болгоё. Урлаг уран сайхнаар мөнгө олдог байв. Дэлхийгээс. Мөн газрын баялгаараа мөнгө олдог байв. Өв соёлоороо мөнгө олдог байв. Гэх жишээгээр энэ эдийн засгийн сувгийг, энэ турбааг маш олон сувгтай болгоё гэсэн миний юм шийдэл байж байна. Дэлхий өнөөдөр юуг үзэж юуг сонирхдох вэ гэхлээр аягүй тодорхой ерөөс. Спорт яадаг вэ? Хүмүүсийг нэгтгэдэг. Урлаг яадаг? Урлаг хүнийг соён гэгээрүүлдэг. Тэгэхээр энэ entertainment буюу энэ урлаг соёлоор тэр дундаа кино урлагаар дамжуулан бид дэлхийд өөрийн соёлыг өнөөдөр бид нар сурталчлах ёстой. Энийг тэгэхдээ зөвхөн нэг production, нэг студи хийж чадахгүй. Мэдээж энэ улсын төрийн оролцоотойгоор, төрийн дэмжлэгтэйгээр хийж байж энэ маш том амжилт авчирна. Монгол улсад маш олон баатар, маш олон түүх байж. Энийг бид нар Холливуд буюу дэлхийн зах зээл дээр кино урлагаар дамжуулж зарах хэрэгтэй. Ингэж бид нар сурталчилж зарж чадсанаар Монголыг сонирхох, Монгол руу аялал жуулчлал жинхэнэ утгаараа хөгжинэ. Тэгснээр тэр улсын рейтинг, тэр улсын дархлаа, эдийн засгийн урсгал, шинэ урсгалууд бий болж идэг. Соёл урлагаараа мөнгө олж гин, газар нутгаараа мөнгө олж гин, хоол хүнсээрээ мөнгө олж гин гэх жишээ маш олон жишээ. Ингэж сурталчилснаар бид нар маш олон зүйлийг нэг сумаар хоёр туулай буудаж чадна. Яаж вэ гэхлээр бид нар entertainment зах зээл гэдэг бол дэлхийн бизнесийн дөрвөд жагсагдаг бизнес гэж өөрөөр хэлэгддэг. Яагаад гэвэл энд маш их мөнгө хэрэгжиж байдаг. Хүн болгон тэнд түүнд мөнгө төлдөг учраас. Тэгвэл бид нар энүүгээр мөнгө олж болно. Эдийн засгийн шинэ урсгал бий болгож болно. Монгол улс маш олон брэнд бахархах зүйлтэй. Чингис хаан, Уюг Өгөөдэй гэх маш олон хаатууд байдаг. Өв соёл гэх юм бол морин хуур, гэр, хөөмий гэх дэлхийд давтагдашгүй өв соёлтой бид. Мөн газрын баялаг байна. Алт, нүүрс, зэс гэх маш олон баялаг байдаг. Энэ бүгдийг бид нар хийж эдийн засгийн зөв эргэлтэнд оруулж бид нар санхүүгийн эрх чөлөө буюу бид нар мөнгөтэй болох ёстой. Байгаа юмаа хамгийн боломжит өндөр үнээр л бид нар борлуулах хэрэгтэй. Монгол улсыг дэлхий мэддэг, мэдэрдэг болохын төлөө бид үүнийг хийх хэрэгтэй.